За, hello guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр бол юу гарч ирнаас уншсан байх Sandstone-ы Smoke эднэрийн одоо utility-г харуулах байгаа. За, тэгээ лайк болон sub дараа бичлэгэнд орцгоё. За, эхний smoke бол одоо ингээд энэ хоёрын голоор аагүй flame шүү. Тэгээд үсрээд хийн. За, тэнгүүд одоо харж байгаас л одоо passive хардаг хүнийг бол одоо flame дэж өгнө. Тэгээ ингэж хардаг хүмүүсүүдийг. За, дараачийнх нь болохоор яг санийхан байрал дээрээ заяа. Яг тэр шонг гэх юм уу? Тэрний одоо ингээд голд нь орж байгаа үсрээ шидэнгүүт одоо энэ pass дээр яа хийсэн шатж чинь. За, энийг дуусгаар нь болъё. Pass эр ингээ гараад ирээд нэг хардаг хүмүүсүүдийг flame дэж өгөх байгаа. За, тэгээ доор сууж байгаа хүмүүсүүдийг хүртэл жоохон ядаргаа болно. За, одоо дараачих нь энэ дээр нэг шидээд энэ дээр дахиад нэг шидэнгүүт одоо энэ нөгөө нэг энийг чи secret-ийн баруун 102-ыг хоёуланг нь flame дэж өгдөг байгаа. Молотов дэж өгдөг байгаа. За, дахиад санийхан газраа заяа. Яг энэнийх нь нэг энэ талд нь ирж байгаад ингэж хийж өгөх юм бол одоо харж байгаачлан энийг одоо энэ хэсгийг flame дэж өгөх байгаа. За, одоо ингээд 1 2 3 4 дахь шатан дээр одоо ингээд зогсож байгаад, за тэгээд одоо тэр ингээд модны энэ юг за тэн дээр ингээ үсэрч хийх юм бол энэ дээр байдаг хүмүүсүүдийг flame дэж өгөх нэ. За, дараачих нь одоо яг эхний шатан дээр шүү заяа. Ингэж байж байгаад яг энэ дээр нь ингэж барьж байгаад зүгээр үсрэхгүйгээр зүгээр шидэх юм бол одоо ингээ secret-ийн зүүн тал руу нь ингэж юу байдаг байгаа. За, одоо ингээд энэ нэг хоёр дахь энэ нэг зураасны хажууд яг энэ дээр тул зогсож байгаад яг тэрний дөрвөлжний зүүн талд нь ингэж хийх юм бол одоо тэр нэг гитээд байдаг одоо баг би юм уу да ийшээгээ ороод би дандаа энд суудаг. Яг энийг ер нь flame дэж өгнө. За, одоо эхний зураас дээр зогсож байгаа заяа. Дөрөв дэх юмны дээр нь ингэж хийх юм бол үсрэхгүй шүү. Ингэж хийх юм бол одоо бас би бас нэлээн гэтдэг. За, чи flame ийн дуусахаар ингэж харж мараа гэтдэг хүмүүс тэр нэлээ болох нэ. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader Ceg Pro хамтарж гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа 4154. За, тэгээ 8000 хүртэл 53 102% chance тэй. За, дарсаа. Үн бараг орцсон уу? Орчиж. Йоо, за шууд 4000-аас 8000 хүртэл хутгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ хоёр удаага үзье тий. За, 2100-аас 3000, за 61% chance. За, энэ бараг орчих хаа. Үу ёа, за орсон орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаа Naki Sow гэдэг промо кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Upgrader Zig Pro-оор үйлчлүүлээрэй. Одоо яг энд зогсон заяа шатны энэ дээр зогсон. Тэгээ дөнгөж л одоо энэ хоёрыг одоо энэ 90 градус гэх юм уу тий. За, энэ дээр нь ингэж барьж байгаад за тэгээ flame ээ зүгээр шидэх юм бол одоо энэ харж байгаа л энд энийг одоо юу гэдэг secret урд талын хайрцаг дотор буух нэ. За, одоо энэ нэг зогсоод байдаг энэ нэг апаар ингээ pass хараад тэгээд ингээд юу long хараад байдаг хүмүүс зориулсан flame. Яг энэ box дээр зогсож байгаад за тэгээд энэ гур энэ модны хажуу тал руу нь жоохон болгож байгаад flame nade шидэх юм бол улаалга нь эсвэл бол бүр алж магадлалтай. Ийм одоо flame байна, ийм юм байна. За, дараачих нь дахиад санийх дээр зогсон заяа. Дахиад санийх дээр зогсонгууд л энэ нэг хар хэсэг байгаа шүү дээ. Энэ навчнуудаас хамгийн хар хэсэгтэй. Ийшээ ингэж барьж байгаад шидэж үсрэнгээ шидэх юм бол одоо ингээд бүр энэ хүртэл ингээд юу хийцэн boost хийсэн хүмүүсүүдийг алах боломжтой. Яг алах улаалгах бас боломжтой. Эсвэл бүр буулгах боломжтой. За одоо энэ ингээд нэг А-гаас Б дээр бомбо тавьсан. Тэгээ 3 9 3 1-ээс 1 үлдсэн хүмүүс боломжтой бомбо тавьсан. Тэгээ А-гаас ирж байгаа хүмүүст. За одоо энэ ингээ хажуу талд нь ингэж ярьж байгаад тэгээд ингэж ярьж хийх юм бол CT-гийнхаа шат, тэгээ дээрээс нь pass-ыг бол ингэж утаж өгөх боломжтой. Тэгээ энэ дээр нэг бомбо тавьж байгаад салангуут л ингэж no scope ч юм уу тий. За дараачих нь бол одоо ингэж энэ 3 дээрээ барьж байгаа дээшгээ ингэж байгаа. Тэгээ гүүнгээ flame үсэрч идэх юм бол энд нэг ингээ нэг гэтэд байдаг нэг бачканууд байдаг шүү дээ. Нэг тэд нарыг бол flame дэж өгөх нэ. Тэгээ гаргаж өгнө. Тэгээ чи нэг ингэж мингэж алж малах тий. За дараачих нь яг энд ингэ зогсож байгаад за энэ булангийнхан зүүн чигээ жоохон болгож байгаад тий ингэж хийх юм бол long оо ингэнэ. Тэгээд юу дээрс нь нээд шидэж бол бас болно. Тэгэх юм бол ер нь бол алах ер нь нэлээд магадлалтай. За дараачих нь одоо энэ дээр нэг зогсоод идэг ядаргаатай хүмүүс байдаг шүү дээ. Яг энэ зогсож байгаа. Тэгээ энэ гурав дахь дээр за энэ нэг цагааны саарл дээр ингэж ирж байгаад яа ингэ шууд зүгээр үсрэхгүйгээр хийх юм бол энэ дээр одоо бүр тэр авирдаг хэсэг дээр нь flame дэж өгнө. За одоо энэ дээр зогсож байгаа энэ хар зураас дээгүүр ингэж одоо зүгээр хаяж өгөх юм бол нөө доор байдаг нэг дээшээ харчихсан нэг ядаргаатай хүмүүс байдаг шүү дээ. Тэд нарыг бол гаргаж өгөх нэ. Эсвэл бүр алж магадгүй. За одоо энэ дөрөв дэх шатан дээр зогсож байгаад тэр нэг хар цэг дээр дээшээ юу яаж байгаад нэлээн нэг жоохон дээшээ ялгаж байгаад flame нээдэр шидэх юм бол тэр apps дээр байгаа long руу хардаг эсвэл бол тэр нөгөө нэг fork руу гардаг хүмүүсүүдийг юу яаж flame дэж нээдэлж өгөх нэ. За одоо энэ дээр зогсож байгаад яг энэ дээр барьж байгаад ингэж хийх юм бол тэр city дээр city-гийн apps дээр байдаг хүмүүсүүдийг бараг ална. Яг хоёр нээдэр бол ална. Гэхдээ яг бүтэн оновол шүү. За одоо яг энэ зиг заг дээр зогсож байгаад энэ дээр smoke зүгээр хаяж өгөх юм бол доод тал энийг ч одоо юу гэдэг лээ. За энийг smoke өгөх нэ. За одоо энэ хоёрын энэ модны завсраар ингэж байж байгаад тэгээ энэ хоёр голоор жоохон дээшээ болгож байгаад тэгээ зүгээр шидэж өгөөд харин эндээс 7 тэнгүүт л ингээ үсэрнэ. Тэнгүүд long болон fork-ийнхоо fork ер нь бол smoke чинь. За. За тэгээ бичлэг өнөрөө дууслаа guys. За тэгээд like болон sub дараад дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр bye guys. Promise that you'll catch.